боломжоо бодит болго. 5 богт капитал. За энэ дээр бол нөгөө яг бусдаас татан төлрүүлэх те олон нийтийн сөрөнг босгоно гэдэг бол маш хариуцлагатай чухал ажил байдаг. Тэгэхээр энэ хамгийн нөгөө бидний амжилттай босгож чадсан гол одоо төлхүүр гэх юм уу те. Тэр байна компани засаглал байгаа. Тэгэхээр компани засаглалын үед анх IPO хийхдээ бид нар хамгийн нөгөө олон улсын жишгт нийцсэн байдлаар засаглалаа бүрдүүлсэн те. Төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүд маань төрөл бүрийн нөгөө чиглэлээрээ тэргүүлэгч лидер хүмүүс аваа. За дээр нь компани гүйцэтгэх удирдлагын баг маань арилжааны банкнд ер нь дунджаар 10-аас дээш жил ажилласан. Тийм туршлагатай баг байгаа. Тэр энэ тэгээ дээр нь нөгөө компани эрсдлийн удирдлагын тогтолцоо дүрм журмууд энэ болгон нийлээд одоо бидрийг бол хөрөнгө оруулагчдын өмнө ихтгэл одоо төрүүлсэн. Дээр нь амлсандаа хүрдэг тийм байгууллага болгоч чадсан байна. Тэгэхээр эхний IPO-ны амлалтыг бол бид нэр давуулан биелүүлээд тэрийг бол FPO-ны нэмж хувьцаа гарах үеэр танилцуулсан байгаа. Тэгэхээр энэ нь өөрөө хөрөнгө оруулагчдын дараа дараагийн нөгөө бидний итгэл хүлээлгээд хамтран ажиллах тэр юу хөшүүрэг нь болж өгч байгаа. За бондын хувьд гэх юм бол мөн адил бидний нөгөө итгэлцэл байршуулсан харилцагч нар байна. За манай хөрөнгийн зах зээл дээр орж ирж байгаа харилцагч нар байна тийм манай офицыг эзэмшдэг. Тэгээ тэр хүмүүст бидний одоо өгж байгаа өгөөж те найдвартай байдал тэр болгоныг үр дүнд бид нар дараа дараагийн одоо хөрөнгө оруулалт татах одоо үе таалган нээлттэй байдгаал гэж. Ер нь бол нөгөө хэлсэндээ хүрдэг хурж ирсэн хүрдэг болохоор цаашаага хурцтай томроход улам бүр дөхөн болж байгаа л гэсэн дүгнэлт болох гэдэг нь те. Тий. Тэр нөгөө аливаа асуудал мэрэгжлийн үүднээс хандаад за бидрийн энэ гаргаж байгаа тоонууд бүх юм бол нээлттэй хил тоодтэй. Тийм учраас хөрөнгө оруулагчдын шийдвэр гаргахад бол маш хялбар байдаг л гэж хэлмээр.